Сайн уу бүгдээрээ, амралтын өдрийн мэнд. За тэгээ бид хоёр охиноо эмчлүүлэх гээд Улаанбаатарт ирээд 7 8 хоносоо аз болж охин маань одоо маш хурдан сайжирсан. Тэгээд энэ хоорондоо одоо Улаанбаатарын түгжрээнд ам орлоо. Эгийн найзынхаа ажил дээр очиж нэг өдөр туслалаа. Тэгээ охиноо аваад Хэнтийд буцаж ирээд за хүүхдүүдийнхаа эцэг эхийн хуралд болон Улаанбаатараас цэцэрлэгт нь ирж байгаа одоо тийм гэр бүлийн сургалтанд нь хамрагдаад маш гоё тийм номын багц худалдаж авах боломжтой болсон. Тэгээ энэ хоёр маань маш happy байгаа. Дээр нь одоо бид хоёрын ардаа эхлүүлсэн жижигхэн төсөл маань одоо үргэлжилж л байгаа. Тэгээд материалуудаа ямар ч байсан Улаанбаатар хотоос ахынхаа тусламжтайгаар ингээд татаад авчихсан. Сониноос манай охин 2 сар хүрэхгүй хугацаанд монголоор уншаад сурчихсан. Оёс чанж идэд идэг ажээ. Мөн хоёр хүү маань одоо шагшуурчин хоёр хүү болсон. Тэгээ ийм сайхан эрдмэд сургаж байгаа багш нарт нь одоо чин сэтгэлээсээ баярлалаа. За ардаа хийж байгаа одоо төсөл маань бас нэг үе бодвол үргэлжилж явж байгаад хаалгатай цонхтой бас нэг гаднаас нь харахад нэг байшин шиг царай зүстэй болоод эхэлсэн. Маш том амжилт шүү. За тэгээд үүний хажуугаар би бас жижигхэн булан тагчуулаад зөөмөл урлалаараа нэг жижигхэн бизнес эхлүүлсэн. Хамгийн түрүүнд одоо гадаа ажиллаж байгаа нөхөр болон ах нартаа зориулаад одоо ийм дулаахан зөөмөл урлалтай тийм цээж оёж өгсөө. За ямар болсон бэ? За нэг иймэрхүү л энэ да бид тэд ингээд дараагийнхаар илэр уулзъя. Bye.